Сайн байцгаана уу? За шинэ бичлэгтэй тавтай морил. Өнөөдрийнхөө бичлэгээрээ би та нартай 3 төрлийн шопингийн сайтнаас худалдаж авсан юмнуудаа үзүүлэе гэж бодож байна. Би яг аль дэлгүүрээс юу авснаа сайн санахгүй байна. Тэгээд тийм болохоор хэдүүл яг бөөнөрөө нийлээ задлаад харъя. За тэгээ хамгийн ихээ ZARA-гаас эхлэе гэж бодож байна. За тэгээд ZARA-гаас нэг хүнд биш үү? Oh my god. За ийм дресс зуны За тэгээд ийм 100 өмснө гэж бодоод ийм цамц бас авсан. Эний тэгтээ материал нь амар жоохон гэрэлтдэг юм шиг ийм материал байна. За тэгээд загварынх нь хувьд гэх юм бол богинохон ханцуутай тэгээд цэнхэр өнгөтэй юм цанцаа. За би бол палач нь яг дэвчгүй юм шиг. Тэгээд материал нь жоохон сонирхол юм шиг. За юу ч гэсэн дараагийнхаа пакэжийг онгойлгоё. Тэгээд хамгийн сүүл нь хэдүүлээ өмсөж үзээ. Тэгээд би яг ямар сэтгэлтэй байгаагаа та нарт харууллаа. За дараагийнх нь энтхийн октод ерөнхийдөө бол энэ 3 брэндээс их юм авдаг. Тэгээд за дараагийн брэндээ онгойлгоё. Тэгээд юу байгаа бэ гэхээр тийм би нэг юм хослол авсан юм байна. 100 өмснө гэж бодоод. За тэгээд энэ хослолын дээдл нь байна. Бас цэнхэр өнгөтэй. За доотлол нь болохоор доотлол нь юм. Тэгээд шорт топ 2. Жоохон нэг юм материалтай. За нэг иймэрхүү байна. За тэгээ бас нэг авсан юм болохоор юуны тасгалын топ юм байна. Тийм хар өнгөтэй. Тэгээ би энийг ингээд бас яг уу пижакны дотор өмсвөл гоё гэж магадгүй гэж нэг авсан. За тэгээд ерөөд ингээ хараад үзэх юм бол сайн мэдэхгүй л байна. За юу ч гэсэн сүүлийн пакэж задлаа. За сүүлийнх нь болохоор нэлээд хүнд байна. За NELLY гээд брэнд байсан. За би эндээс заяа 1 2 3 4 5 юм авсан юм байна. Oh my god. За хамгийн excited байгаа нэг юм нь гэвэл зуны палач. Энэ харахтай чүү юм шүү. Oh my god. Гоё харасаа гэж найдаа бас. Энэ бол бас амар дэжгүй таалагдлаа. За дараагийн авсан юм нэг хар юм байна. Ийм богинохон хар топ авсан юм байна. Энгийн байдгал. Гэтэ материалын юмд бол бас амар дэжгүй санагдлаа. За дараагийнх нь хослол. Энэ болохоор доотлих нь ийм юбг байна. Бор өнгөтэй. Тэгээд дээдлийнх нь болохоор ийм топ байна. Ийм бор өнгөтэй. Жох материал нь сони юм тийм. Өмсөж үзэхээр амар ах юм байна. Тэгэхээр ийм топ байна. За хамгийн
сүүлийнх нь oh my god амар том харагдах юм. За хамгийн сүүлийнх нь миний авсан trench coat байна. Oh my god. Тэгээ oversize гэсэн. Oh my god. Амар том юм шүү. За нэг юм шиг юм байна. За тэгэхээр гэс өмсөд харуулъя. Тэгээд яг онгойлгосноос эхлээд ZARA-гаас эхэлж өмсөж үзүүлье. За хамгийн ихний палет ийм байна. Тэгээд энэ нөгөө хэмжээ нь амар жижигхэн болохоор плечиггүй өмсөх юм байна л та. Нэг юм хөө. Сэн гизээ татахгүй бол бас болохгүй юм байна. Тэгээд хэмжээний нэг бүр яг амар байж таарж юм. Тэгээд нэг айцмаар том авал дээгүүр томцчих юм шиг сайн мэдэхгүй лээ. Тэг ямар ч байсан ингээд гадуура гоё хар жакеттай өмсөх гоё юм шиг санагдлаа. Би гэс хар жакеттай өмсөд харуулъя. За. Баахан хоол идсэн чи бүр ингэж. За ямар ч байсан Кевин бол дурггүй байна. Таалагдахгүй юм гинэ. Надад л яг хөө ингэж өмсвөл болвол болохоор л юм. Гэтэ хэн жоохон сонирн байна л гин. За тэгэхээр энийг авч үлдэх үү болох уу? За тэгэхээр дараагийнхаа топик өмсөе. За энэ миний ZARA-гийн дараагаас авсан юм байна. Нэг онц санагдахгүй байна. Та нар юу гэж бодож байна? Надад нэг онц санагдсангүй. Тэгэхээр энийг нэг буцаая л гэж. За дараагийнхаа naked брендийн хувцснуудыг өмсөж үзье. За дараагийн за энэ зуны сет байна. За тэгээд энэ сет болохоор топ нь их таалагдсангүй. Шорт нь яахтэл тэг яг ингээ өмсөд үзэхээр ийм байна. Гэ явахтэл юм байна. Энийг авч үлдэх үгүйгээ сайн бас мэдэхгүй байна. Тэгээ ямар ч байсан нөгөө нэг энийг өмсч үзсэн чи арай л жижигхэн байна. Энийг бол шууд буцаагаар бол их таалагдсангүй. За тэгэхээр одоо дараагийнхаа брендийн хувцснуудыг өмсөе. За дараагийн сет нь ийм байна. Миний бодлоор загвар нь надад амар таалагдчихээн. Даанч өнгө нь надад бол цогцохгүй юм байна. Тийм болохоор нэг иймэрхүү л байна. Тэгээ энэгээр уг нь ингээд урт муртаа ингээд харуулах юм байна. Даанч өнгө нь арай л биш байлаа. Тэгэхээр энийг бол шууд буцаах юм байна. Гэхдээ надад бол түрүүний өмсөн хувцснуудаас баг хамаагүй дээр санагдлаа. Гэхдээ өнгө нь I don't know. Та нар юу гэж бодож байна? Тэнийг ингээд бас урт болгож өмсч болох юм байна. Ингээд өмсч.
За хар бодолтой харинд ч юм уу? Ингээд хар бодолтой бол угаасаа аваад үлдчих юм байна. Ингээд өмсөж хар бодолтой бол дэвчгүй санагдлаа. За энийг бол ингээд аваад үлдчихье. За зүгээр яг ингэж хаяа өмсүүлдэж юм байна. Жоохон. Даач ингээд хаач хараа юмсан дүг дүрлж өгсөхгүй болохоор энэ бол no ингэж явахгүй. За дараагийн юм байна. Энд дэвчгүйч юм та нар юу гэж бодож байна? Тэ хамгийн гол нь ингэж өмсөж болох юм байна. Зоны телефон одоо л энэ бас дэвчгүй санагдлаа. Ийм хүү байлаа. За хамаг бүх хувцснуудаа өмсөөд тэгээд дуусчлаа. За тэгээд хамгийн их таалагдсан хувцас бол энэ байлаа. Энэ палаж. За тэгээд энэ палажийг авч үлдэхээр болсон. Тэгээд бас энэ подолкийг авч үлдэхээр болсон. Тэг өмсөж үзэж байгаад дажгүй таалагдсан бол өөр өнгөрнөөс нь авъя гэж бодлоо. Энэ богинохон бодолк. За тэгэхээр NELLY-ээс захиалсан юмнуудаас хоёр нь надад таалагдсан. Тэгээд бусад брэндүүдээс авсан юмнуудаас нэг таалагдсан юм яг байсангүй. Тийм болохоор ерөнхийдөө бол үлдсэнийг буцаач гэж бодож байна. За тэгээд та нарт хэрвээ ийм хувцсны бичлэг таалагдах юм бол комент сэтгэлээ үлдээгээрэй. Дараагийн удаа ямар брэндээс бас ямар хувцс, хэдэн хувцс ч юм уу те захиалах уу гэж сан сэтгэл янз янзын санаа байвал бас надтай хуваалцаарай. Тэгээ би та нартай хувцас захиалаад тэгээ өмсч үзүүлээд тэгээ харуулъя. За тэгэхээр өнөөдрийн бичлэгтэй хамт байсан та нартай бүгдээнд маш их баярлалаа. За тэгээ дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.